Сайн байна уу та бүхэнд дахин энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнтэйгээ дахиад онлайнаар уулзч байгаадаа туйлын их баяртай байна. Өдрийн амттай хийсний өгрөө одоо анхаарал хандуулцгаая. Тэгээд ялангуяа сүүлийн сар гарны хугацаанд Монгол улс коронавирусээс болоод карантин зарлсан, онц байдал зарлсан байгаа. Тэгээд манай чуулган 1 сарын 20-доос хойш одоо өөрөөр хэлэх юм бол карантин зарласнаас хойш төрийнхөө улс төрийнхөө шийдвэрийг хүндэтгээд бид нөөдрийг хүртэл нэм гарагт цуглалгүйгээр онлайнаар сургаал номлолоо дамжуулж эснийг магтаж хүндэтгэж явсаар ирсэн. Тэгээд нөхцөл байдал дээрлэг учраас дахиад карантиныг сунгасан байгаа. 3 сарын 31 хүртэл сунгасан байна. Тийм учраас бид дахиад 3 сарын 31 хүртэл хамт цуглалгүйгээр харин онлайнаар лайв стример дамжуулж хамтдаа их эсэнд мөргөл өргөж эсний үнээс суралцах болж байна. Тэгээд та бүхэн бас энэхүү лайв болон цааш цаашдын лайвдаа бас идэвхтэй хамтдаа байж ирсний үнээс суралцаарай. Тэгээд нийгэмд ялангуяа энэ солонгосд болсон одоо энэ вирусийн тархалтаас болж нийгэмд нэг юм ташаа ойлголт бий болоод байгаа. Тэр нь ямар ойлголт вэ гэхлээрэ солонгосын шин чонжи гэдэг сүмийн итгэгч эмэгтэйгээс болоод тэр сүмд байсан маш олон хэдэн зуун хүнд одоо вирус тархсан. За тийм учраас одоо энэ христийн сүмүүд одоо вирус тараагаад байна гэсэн энэ буруу ойлголтууд. Яг ерөнхийдөө бол шин чонжи гэдэг бол христийн сүм биш юм баг. Та бид нар бас энийг ойлгох хэрэгтэй манай сүмнийхэн бусад сонсож байгаа хүмүүс. Шин чонжи бол шин тэнгэр, шин газар гэдэг гажгуруу урсгалын цуглаан. Өөрөөр хэлбэл христийн цуглаан бол бишээ. Тэд бол христийн нэрийг барьж худлаа ярьдаг. Библийг өөрсдийнхэн сонирхлын дагуу библийн үндсэн утгаас нь одоо гажуудуулж заадаг учраас Христ итгэж бид нар евангелийн чуулган бид юу гэж үздэг вэ гэхээр энэ чуулган энэ хүмүүс энэ төрлийн хүмүүс бол одоо гаж урсгалаа библийн үннийг гажуудуулсан гаж хүмүүсээ гэж үздэг. За тэгээд ер нь бол Христ хэл бий болсноос хойш за ялангуяа Есүс Христ энэ дэлхий ирсэнд ирснээс хойш христийнхнийг гүтгэх одоо ямар нэгэн байдлаар буруутгах, хавчих, гадуурхах гэдэг энэ зүйлс бол одоо байсаар ирсэн. Тэгээ ялангуяа манай эртний 35 оноос Библиэлд гардаг Стефан гэдэг Есүс Христийн дагалдагч хүн байсан. Тэгээ Стефаныг хүмүүс өөрийнх нь Христэд итгэсэн итгэлээс нь болж одоо юу гэх юм те өхөлт хүртэл тушааж ирсэн баг. За энээс үүссэн хавчлаг, зовлон Христэд итгэж хүмүүс төр ирсэн одоо хавчлаг нь яасан мөхлөөр газар авсаар агаад манай эртний 64 онд бүр энэг хавчлаг нь улан мөлөө бүр тесэрч дэлбэрсэн үйл явдал болсон байдаг. Манай эртний 64 оны 7 сарын 19-ны нэгэн шөнө Максимусын цирк гэдэг газар байсан. Тэр нь хаана байдг вэ гэхээр Ромд. Өөрөөр хэлбэл Ромын эзэнт гүрний үед Ром хотод Максимусын цирк гэдэг газрын ойр орчимд нэгэн хүчтэй гамшиг болсон ба. За энэ бол ямар гамшиг вэ гэхээр гал түмөр болсон. За энэ гал түмөр нийтдээ Ромын эзэнт гүрний Ром улсын хотын 3/2-ыг нь одоо юусэн төвөөсөн айхтар том тийм гал түмөр болж гамшиг болж хуурсан баг. Тэгээ энэ хүү гал нь нийт 6 өдрийн турш дүрлэлсэж исэн гэж бол түүхэн тэмдэглэсэн байдаг. За тэгээд түүхэн тэмдэглэсэн зарим их сурвалжууд юу гэж хэлдэг вэ гэхээр галыг 6 өдрийн дараа хэдийгээр сурманд нь оруулж барьсан ч гэсэн дахиад 3 өдрийн турш гал нь сунагласаар утаанд сунагласаар гал нь дүрлэлсээр байсан гэж зарим хүмүүс дүдээр харсан гэрчнэр түүхэн тэмдэглэсэн өнгөрүүлсэн байдаг. За тэгээд энэ галын талаар ер нь бол түүхийн хэд хэдэн сурвалжууд байдаг. Ойролцоогоор нэг 6 сурвалж байдаг. Тэгээд энэ 6 сурвалжийг ингээ ерөөхдөө ингээ хараад үзэх юм бол өөрөөр хэлэх юм бол тухайн үед яг галыг харсан хүмүүсээр бичиж үлдээсэн түүхийн сурвалж бичгүүд л тээ. Тэгээд тэндээс харахаар гал хаанаас ихтэй вэ? Яаж гарсан бэ гэдэг талаар маш тодорхой хэлсэн байна. За энэ ойр орчим тэр циркийн Максимусын циркийн ойр орчим байсан худалдааны төвд ялангуяа тийм шатамхай зардаг байсан, хэргэлдэг байсан газраас гал авалтсан. Тэгээд энэ гал ингээ цаашаа хот даяар төвж одоо нарийнхан гудамжаар бүр Яндангийн утас орж байгаа мэт ингээд галыг маш хурцтай тараасан гэж л үздэг. А гэхдээ яг галыг тавьсан эзэн хинбэ гэж ярихлээр түүхийн их сургуулиудын миний уншсан 6 их сургуулийн 5 нь юу гэж хэлдэг вэ гэхээр тухайн үеийн Ромын эзэнт гүрний хаан буюу захирагч байсан. Бидний сайн мэддэг Неро гэдэг хаан байсан. Неро гэдэг хаанаас үүдэлтэй гэж хүмүүс хэлсэн байдаг. Тэгээ Неро гэдэг хаан тухайн үед олон түмнийг
олон түмнийг одоо гайхшруулсан, өөрөөр хэлэх юм бол одоо юу гэх юм те зовоосон ийм айхтар зүйл хийснийхэн дараа нэгэн шүүмжилд орж эхэлсэн. Газар сайгүй хаа сайгүй хүмүүс Неро хаан одоо Ромыг шатаачлаа, Неро хаан гал тавьсан гэдэг ийм шуум яриа явж эхэлж байгаа. Харин Неро энэ нэг шуум ярианаас гарахын тулд одоо энэ хэргийг хинрүү чигч байгаа вэ гэхлээр Христэд итгэдэг хүмүүс рүү чигч эхэлсэн. Санаатайгаар ямар яриа тараасан бэ гэхээр Есүс Христэд итгэдэг хүмүүс Ром хотод гал тавьсан байлээ гэдэг ийм худал хуурмыг тарааж тэгээ Христэд итгэдэг хүмүүсийн эсрэг ард түмнийг эргүүлж тэднийг одоо юу гэх юм те хавчин гадуурхах үзэл рүү сурталтаж явуулж эхэлж байгаа. Угаасаа манай эртний 35 оноос эхэлсэн Стефаны хавчлагаас эхэлсэн хавчлаг нь явсаар байсан. Явсаар байж хагаад 64 онд инхүү бүр илүү одоо том хурцтмал байдал руу орж цаашаа дэгдсэн байгаа юм. Тэгэхээр үүнээс болоод Христ итгэгчнэрийг гадуурхах Христ итгэгчнэрийн талаар одоо санаатайгаа болон санамсаргүй байдлаар гүтгэх, доромжлох тэднийг тухайн үед Нэрэ хааны үед бүр тэднийг болон тэдний үр хүүхдүүдийг хүртэл барьж аваад тухайн үед байсан стадионд аваачаад хийгээд галзуу зэрлэг ногтуудаар чоноор бар арслан хоол болгож өгөх юм гэх мэтчлэн байдлаар Христ итгэгч хүмүүсийг хавчин гадуурхах үйл явдлууд бол түүхэнд бол тэмдэглэгдсээр байсан. За энэ үед ямар хүн түүхийн түүхэн дээр ялангуяа бидний уншдаг Библиэлд тодрон гарч ирдэг вэ гэхээр энэ бол Илч Паул. Ялангуяа 35 онд болсон Стефаны хавчлагын үед Илч Паул хуучин Саул гэдэг нэртэй байх үедээ Стефаны хавчлагыг өдөөн төрхөрч Стефаныг одоо үхэхэд нь их нөлөө үзүүлсэн хүмүүсийн нэг байсан. Харин өөрөө дараа нь хожимоо яасан бэ гэхээр эзэн Есүстэй уулзаж эзэн Есүс Христтэй үзэгдэд дотор эзэн Есүстэй уулзаад тэгээд эзэнд Есүст амьдралаа өргөж Есүс бол жинхэнэ бурхан юм а гэдэг таньж мэдсэнийхэн дараа эргээд Стефантайгаа адилхан Христийн сайн мэдээ дэлгэрүүлээд хот тосгодоор явж айлаас айлд очиж Христ ямар үнэн бурхан бэ? Яаж хүний амьдралыг өөрчилж хүний амьдралд тусалж дэмждэг вэ? Эргээдсдээ бид нэ Тэнгэрийн уулсад очих гарах гац чинь ерсөөд очих зам чинь энэ юм байна штэ гэдгийг танилцуулж эхэлж байгаа. Тэгээд манай эртний 47-аас 57 оны үед буюу нийт 10 жилийн хугацаанд маш олон хот тосгодоор явж хоёр удаа ер нь бол Илч Паул 3 удаа юугаар явсан аяллаар явж илгээлтэй аяллаар явж сайн тараасан байдаг. За энэ хооронд бол ямартаач гэсэн 2 удаа яваад сайн тараагаад сүм чулуунуудыг барьж байгуулад тийм болсон байна. За тэгээд манай эртний 57-оноос эхлүүлээд Илч Паул өөрөө одоо яаж байгаа вэ гэхээр буцаад Стефантайгаа адилхан буруутгагдаж хийсээр орж одоо нийгмээсээ гадуурхагдаж итгэсэн итгэлээсээ болж нийгмээсээ хавчлаг дарамтыг амсч эхэлж байгаа. Тэгээд 57 оноос ахвуулаад хин Илч Паул Ромын шоронд хоригдчих эхэлсэн нийтээ 57-оос 60 оны хооронд 57 оноос эхлүүлээд хавчигдчихад 60 онд Ромын шоронд хоригдоод өөрөхмөл 60-аас 62 оны хооронд Ромын шоронд хоригдчих эхэлдэг. Тэгээ их сонирхолтой. Яагаад их сонирхолтой вэ гэхээр энэ 60-аас 62 оны хооронд Илч Паул яг хавчигдаж, гадуурхагдаж хүмүүсээр муу илүүлж байхдаа нэгэн гайхалтай хитэн номнуудыг буюу захидлуудыг бичсэн байдаг. За энэ захидлуудын нэр нь юу болж байгаа вэ? Филиппо ном орж байгаа, Эфес ном орж байгаа, Колосай болон Филемон гэдэг бидний сайн мэдэх энэ дөрвөн захидлууд ордог. Тэгээ энэ захидлуудыг бид нар юу гэж нэрлэдэг вэ гэхээр шоронгийн захидлууд гэж. Яагаад гэх юм бол Илч Паул шоронд байхдаа эдгээр дөрвөн захидлыг бичиж явуулсан учраас. За тэгээд ерөнхийдөө бол 60-аас 62 оны үед Илч Паул захидлуудаа бичээд шоронд байж байгаа. Сүүлдээ 64 онд буюу нөгөө нэг Неро хааны их хавчлагын үеэр тэр үед одоо ингээд Эзэн Бурхан руугаа очисон гэдэг түүх бол байгаа. Тэгэхээр өнөөдөр би та бүхэнд юуны талаар ярьмаар байгаа вэ гэхээр Илч Паул шоронд байхдаа нэг гайхалтай захидлыг бичсэн. Тэр захидлын ямар захидлыг вэ гэхээр Филиппо захидал. Энэ Филиппо гэдэг захидлыг би та бүхэн танилцуулмаар байна. Филиппо захидал. Филиппо гэдэг хотод хандаж бичсэн захидлуудын нэг. За мэдээж хэрэг бид нар энийг бол шоронд байхдаа Илч Паул Филиппо хотынд бичсэн учраас шоронгийн захидал гэж нэрлэдэг. За Филиппо хотод ерөнхийдөө Илч Паул анх очихдоо бол өөрийнхөө аяллалын 2 дугаар хэсэг буюу 2 дугаар аяллах үед Филиппо хотод очиж сайн мэдээ тарааж айлаас айлд орж тухайн Филиппо хотод шинээр чуулганыг эхлүүлсэн байгаа. Тэгээ сонирхолтой нь энэ Филиппо гэдэг номын гол үг нь түлхүүр үг нь
их гоё үг байдаг. Энэ ямар үг байдаг вэ гэхээр баярл, баяр бөхөр, баяс, тэ баярлах гэдэг энэ үг байдаг. Баярл гэж. Ингээ бодглохлоор Илч Паулийн өөрийнх нь байсан нөхцөл байдал болон хэлж байгаа үг хоёрын хооронд нь авцалтаа дэдлэн багхгүй яг. Хин шоронд эсвэл хин тэр газар доор хин тэр хүний нийгмээс тусгаарлагдсан байхдаа ийм гайхамшигтай үгийг хэлж чадах вэ гэж. Баярл гэж. Зовлон гонгтой байх үед амьдралын хамгийн хэцүү үед ирэх үед Илч Паул юу хэлж байгаа вэ гэхээр ахトゥу нараа баяр хөөртэй байгаарай гэж. Тэр Филиппо ном бол ерөөсөй баяр хөөрийн ном. Баяр хөөрийн талаар ярьдаг. Тийм болохоор би та бүхэн өнөртөр баяр хөөртэй амьдралын талаар хуваалцсан байна. Филиппо ном бол дөрвөн бүлэгтэй. Энэ дөрвөн бүлэг дөрвөлөө өөр өөр гисэн онцлогтой. Тэр баяр хөөртэй амьдрал сахиж мэдэх ёстой чухал чухал дөрвөн зүйлийг энэ Филиппо ном бүлэг тус бүр дээр өгүүлсэн баг. Нэгдүгээрт нь Илч Паул баяр хөөртэй бай гэж хэлэхдээ нэгдүгээр бүлэг дээр үүний талаар онцлон хэлсэн байх хэрэг сайн мэдээд харах. Сайн мэдээг. Бүгдрэ хамтдаа Филиппо номын 1-р бүлгийн 4-5 дугаар эшлэлийг харцгаая. Би та бүхэнд уншиж өгье. Филиппо номын 1-р бүлгийн 4-5 дугаар эшлэл. Та бүгдийн төлөө залбирх бүртээ би үргэлж баяр хөөртэйгээр залбирдаг нь. Тэндэх эхний өдрөөс минь өнөөг хүртэл та нар сайн мэдээнд хуваалцаж босны учир билээ гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл анхны өдөр буюу Филиппо хотод анх очиж утсан, очиж очсон өдрөөс хойш Филиппо хотын итгэгч нар Филиппо хотынхан Паулын тараагаад байгаа энэ сайн мэдээний хамтран зүтгэгч нь болж энэ сайн мэдээг тараад дэлгэрүүлдэг болж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл баяр хөөртэй амьдрал ялангуяа Христ итгэгч хүмүүсийн баяр хөөртэй амьдралын нэн чухал байдаг зүйл нь сайн мэдээ тунхаглах. Сайн мэдээ тунхаглах, сайн мэдээ тараах гэдэг бол бидний амьдралд баяр хөөрийг бий болгож идэг зүйл. Илч Паул зүгээр л баярл гэж хэлээгүй. Баярлахдаа бид нар баяр хөөртэй байхын тулд юу хийх ёстой вэ гэдэг талаар маш тодорхой зүйлсүүдийг хэлсэн. Түүний нэгдүгürt нь юу болж байгаа вэ? Сайн мэдээ түгэх. Илч Паул Филиппоодынхны төлөө залбирж байхдаа би баяртай байдаг. Яагаад? Та нар миний тараагаад байгаа энэ сайн мэдээний хамтран зүтгэгч, нэг баг, тэнийг хуваалцагч, хамтран үүрэгч шин шүү дээ гэж хэлж байгаа. Тийм учраас та амьдралдаа баяр хөөртэй байхыг хүсэж байгаа бол ялангуяа Христ тийш та сайн мэдээг хуваалцах шүү дээ. Сайн мэдээг хуваалцна гэдэг нь бид нар зүгээр гудамжинд гараад сайн мэдээ ярих гэдэг зөвхөн энэ ойлголтоор хязгаарлагддаг зүйл биш. Сайн мэдээг хуваалцна гэдэг нь сайн мэдээг тунхаглана гэдэг нь үүгээрээ амьдрахыг хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол сайн мэдээний дотроо амьдарч, сайн мэдээний дотроо ярьж, сайн мэдээний дотроо сэтгэж, сайн мэдээ буюу Библийн үг Есүс бидэрт юу заасан бэ гэдгийг амьдралаараа харуулна гэдэг нь чухал. Тэрнээс сайн мэдээ тараана гэдэг нь зөвхөн амаараа ярихыг хэлдэг юм биш. Сайн мэдээ тараана гэдэг нь амьдралаараа харуулахыг амаараа яриад байгаа зүйлээ амьдралаараа харуулах. Мөн амьдралаараа харуулад байгаа зүйлээ амаараа ярихыг хэлж байгаа. Тийм учраас та юунд итгэж байна түүнийгээ ярих хэрэгтэй. Бас юг ярьж байна түүнийхэн дага амьдрах хэрэгтэй. Энэ нь биднэрт нэгэл баяр хөөртэй амьдралыг авчирдаг. Тийм учраас баярл гэж Илч Паул хэлсэн. Мөн сайн мэдээтэй холбоотойгоор 1-р бүлгийн 12-14 дугаар эшлэлээр юу хэлсэн бэ гэхээр ах түүнэр. Миний нөхцөл байдал сайн мэдээнд илүү дэвшил болж буйг та нар мэдээсэй гэж би хүснэ. Миний хүлээс Христийн төлөө байгаа нь захирчийн бүхэл ордонд болон бусад бүгдэд илэрхий болвоо. Мөн ахトゥ нарын ихэнх нь хүлээснээс нь болж эзэнд итгэлтэй болж Бурхны үгийг имэйлгүй ярих улам илүү зоригтой байна гэж хэлсэн. Хэдийгээр шоронд байгаа ч гэсэн Илч Паул маань яаж байгаа вэ гэхээр сайн мэдээнд хэрэгтэй учраас би баяртай байна гэж хэлж байгаа. Сайн мэдээ. Сайн мэдээ гэдэг бол одоо юу гэхийн тухайн хүний нөхцөл байдлыг нь орвонгоор нь эргүүлж, үр дүнгийн орвонгоор нь эргүүлэх чадaltaй зүйл. Илч Паул дахиад хэлж байна. Баяртай бай. Баяртай байхын тулд яг уу сайн мэдээ дэлгэрүүл. Паулын хувьд хаан сайн мэдээ дэлгэрүүлэх болох боломжтой вэ? Шоронд байгаа шүүд. Шоронд баг. Гэхдээ л Илч Паул энэ шоронд байгаа ч гэсэн энэ шоронд байгаа хугацаа маань хааны ордонд ягаад гэвэл тэр захирчдын ордон руу очиж шүүдэн шүү дээ. Захирчт нартай уулзалт нь тэдэнд Илч Паулаас асуулга асуун одоо мөрдөн байцаалт шиг юм болж байгаа. Гэхдээ энэ бүх зүйлийг эцэстээ яаж байгаа вэ гэхээр Паул ойлгож байгаа. Энэ нь сайн мэдээний төлөө юм байна гэж. Бид нар зүгээр захирчдын ордон руу очиод сайн тарах юм бол тэд нар бидрийг сонсохгүй. Бид нар тийш орж чадахгүй. Харин яг одоо бол тэд нар уусаа дамаг дутчих. Тим учраас миний шоронд байгаа нөхцөл байдал бол сайн мэдээний хувьд үнэхээр ахис төвчлөө. Дээр нь зөвхөн миний хувьчлүүдийгээр яаж байгаа вэ гэхээр би итгэлтэй байгаа сайн мэдээд илэрүүлж байгааг харсан ахトゥ нар маань ч гэсэн яаж байгаа вэ гэхээр урамсч юм. Тийм учраас миний нөхцөл байдал бол сайн мэдээнд үнэхээр ахис төвчлөө авчирч байна гэж хэлсэн баг.
Тэгээд үүгээрээ баярлж би баяртай байна гэж хэлж. 15-аас 18 дахь эшлэгийг харах юм бол мөн ихэд дурцсан байна. Зарим нь үнэндээ атархал өрсөлдөж өнөөс болж Христийг тунхагладаг байхад зарим нь бас сайн санаанаас тунхагладаг билээ. Сайн мэдээг хамгааллуулахар намайг томьёсныг тед мэдээд Христийг хайраар тунхагладаг. Нөгөө чин сэтгэлээсээ бус өрсөлдөх хүслийн үүднээс Христийг тунхагладаг. Ингэхдээ тед хүлээстэй намайг шаналгана гэж бодож байна. Тэгэд юу гэж? Хурамчч бай, үннээсэж бай, альва замаар Христ тунхагладагч байна. Үүнд л би баярладаг мөн баярлагч болно гэж. Үндсэндээ Илч Паулын амьдралын одоо зориг зорилт нь юу гэхээр бидний итгэхэд мөнх амиг аваад байгаа энэ сайн мэдээг л ямар нэгэн байдлаар хүмүүст тунхаглах нь шүтээ гэж хэлж. Хүмүүс заримдаа өрсөлдөх сэтгэлээр хийж байна. Заримдаа хүмүүс намайг хэцүү байдалд оруулж гин гэж бодож хийж байгаа. Ягаад гэвэл сайн мэдээний хувьд бол Илч Паул тэргүй үнэн тухай үед явж ирсэн. Харин одоо шоронд орсон учраас тэргүй үнэн явж чадахгүй. Ха энэ хооронд нь би одоо Паулыг гүйцэд очоод миний рейтинг үсэх магадлалтай гэж зарим хүмүүс бодож сайн мэдээ тарааж ирсэн. Гэтэ ямар ч гэсэн хамаагүй. Илч Паулын хувьд тэр ялагдж гин үү, ялж гин үү эсвэл би хэдэн мянган хүн сайн мэдээ тараасан эсвэл би тараахгүй байна гэдгээс чухал биш. Эцсийн үүсэд Христийн нэр тунхагладаж сайн мэдээг хүмүүс хүлээн авч тэрийг ойлгож сонсно гэдэг нь бол түүний амьдралын чухал зүйл нь байсан. Нин төрүүн тавьж байгаа зүйл нь ямар нэгэн байдлаар бай, яасан ч бай хамаагүй сайн мэдээ тараагдчих нь чухал гэж үзэж байгаа. Тэгэхээр баяр хөөртэй амьдралын нэг чухал зүйл нь нэгдүгээрх нь юу вэ гэхээр сайн мэдээг бид нар тараах. Христ итгэж хүмүүс ялангуяа сайн мэдээ тараах үед хүмүүсийн амьдрал өөрчлөгдөх үед тэнд баяр хөөр бий болчихдог. Энэ л үнэхээр гайхалтай үнэн зүйл. Би урд нь та бүхэнтэй бас хуваалцаж ирсэн. Энэ дэлхийн ертөнцийн олон төрлийн гайхамшиг болдог. Харин хамгийн том гайхамшиг гэдэг бол хүний амьдрал өөрчлөгдөх гэж. Тэгэхээр хүний амьдрал хизээ өөрчлөгдөв гэвэл дотоод үзэл бодол, дотоод итгэл үнэмшил өөрчлөгдөх үед. Харин дотоод итгэл үнэмшил хизээд өөрчлөгдөж байгаа бол Христ итгэх үед. Яг бол Христ бид Христийг хүлээн авч өөрийнхөө бурхан болгох үед тэр өөрийн ариун сүнсийг бидэнд өгдөг. Харин ариун сүнс бидний дотор орж ирэх үедээ бидний муу муухай бодлыг өөрчилж, сайн бодлоор өөрчилж, шинчилж өгдөг. Тэр сайн бодол, сайн одоо хандлагууд бидний амьдралын үйлдэлүүдийг сайн болгож эхэлж байдаг. Тэр нэгэнт бидний амьдралын бодол сайн болоод үйлдэл сайн болох үед бидний амьдралын үр дагаврууд нь яаж байгааг хэлэхээр бас сайн болж эхэлж байгаа. Тэр хүний амьдрал өөрчлөлт нүдэн дээр өөрчлөгдөж байгааг харах үед энд бол жинхэнэ баяр хөөр ирдэг. Магадгүй бид нэг ажил хийгээд ч юм уу эсвэл гудамжнаас чимээ ямар нэгэн байдлаар бид нэг хідэн хөрхтөй болж болох юм. За тэгээд цалин буухлаар хүмүүс их баяртай байдаг шүү дээ. Цалин яг нэг хоёр өдрийн дараа дундраад эхлэх үед нөгөө баяр хөөр нь алга болж эхэлж байдаг. Харин нүдэн дээр маань бидний ах дүү нар юм уу эсвэл магадгүй хэнийг ч танихгүй дэр хүний амьдрал өөрчлөгдөж байгаа үед тэр баяр хөөр байсаар байдаг. Тэр хүний харах үед л баяр хөөр төрж байгаа. Надад ямарч ашиггүй байж болно гэхдээ хамаагүй. Гэтэл хүний амьдрал бүхэлд хүний амьдрал оронгоор өөрчлөгдөн гэдэг бол энэ л том гайхамшиг. Гудамжинд арх угаа суучсан хүний амьдрал өөрчлөгдөд өөрөх нь биеийг зүү зүүтэй авч яваад гэр бүлтэй болоод үр хөвгтэй болоод хариуцлагатай сайн иргэн болоод хариуцлагатай сайн аав магадгүй хариуцлагатай сайн ээж болоод тэр хүний амьдрал дэвчэн дээжлэх үед үнэхээр тэнд жинхэнэ баяр хөөр ирж байдаг. 27-28 дугаар эшлэгийг би та бүхэн дахин дурдчих юм. Христийн сайн мэдээнд л зохистой амьдар. Тэгвэл би ирээд та нарыг харлаач эсвэл байхгүй байлаач та нарыг сайн мэдээний итгэлийн төлөө нэг сэтгэлээр хамтдаа зүтгэж нэг сүнс дотор бат зогсож мөн эсэргүүцэгчдийн юунаас ч айж сүрдэхгүй байгааг чинь би сонсноо. Энэ нь тэдэнд сүрлийн тэмдэг харин та нарт бурхнаас ирдэг авралын тэмдэг юм а гэж. Өөрөөр хэлэх юм бол Илч Паулыг шоронд байх үед буюу манай ярины 60-61 оны үед Иерусалимд хавчлаг болж байсан. Иерусалимийн хавчлаг зөвхөн Иерусалим дотор болохгүйгээр бас ойрох хотод руу явж байгаа. За ингээд Филиппо хотын мэдээж хэрэг очно. Тэгээд хүмүүс итгэлээсээ болж бусад буруу хилгүүлэх, бусад буруу сэтэл одоо юм бусад буруугаар харагдах, үзэгдэх. За тэгээд тэднэрээс маш их хавчлаг дарамтыг авах тохиолдлууд энэ үед ч гэсэн бас байсан юм. Энэ үед Илч Паул баяр хөөртэй бай гэж хэлж байгаа. Баяр хөөртэй байх нь бол яг сайн мэдээндэл Христийн сайн мэдээндэл зохистой амьдар гэж хэлж байгаа. Христийн сайн мэдээндэл зохистой амьдар. Хуваалцах юм а хуваалц, тараах зүйлээ тараа, ярих зүйлээ яр. Тэгээ амьдрах ёстойгоор амьдр гэж. Тэр тэгэх юм бол яа гэсэн? Сайн мэдээний итгэлийн төлөө нэг сэтгэлээр хамтдаа зүтгэж, нэгэн сүнс дотор бат зогсож, мөн эсэргүүцэгчдийн юунаас ч айл сүрдэхгүй байгааг чинь би сонсноо. Энэ нь тэдэн сүрдийн тэмдэг, харин та нарт бол яг уу. Бурханаас ирдэг авралын тэмдэг юм а гэж хэлсэн.
таны итгэл рүү хүн давтж магадгүй, таны итгэлийг хүн буруутгаж магадгүй, таны итгэлийг хүн доромжилж, дааболж магадгүй. Гэхдээ сайн мэдэн л зөвхөстэй амьдар. Хин нэгэнд биш, харин сайн мэдэн. Бид хүн болгонд тааламжтай амьдрах боломж байхгүй. Бид амьдарч явах үед, хичээх үед ямар нэгэн байдлаар биднийг хүмүүс яадаг вэ? Шүүмжилж яадаг. Христ итгэдэгч бай, итгэдэггүй ч бай, хүн болгон шүүмжлэлдор амьдарч яадаг. Шүүмжлэлгүй амьдрах амьдрал бараг байхгүй. Тэр хүн болгон тааламжтай амьдрахын тулд бид маш олон янзын нүрээр хувирч амьдрах хэрэгтэй болдог. Энэ хүний амьдралыг ядраана. Хүний амьдралыг ядраадаг. Тийм учраас юу нь тааламжтай амьдрах вэ? Нэгэнт л бид Бурханд Есүс Христ итгэдэг хүмүүс бол бид сайн мэдэн л тааламжтай амьдрах ёстой. Сайн мэдээнийхэн дагуу л амьдрах ёстой. Өөрөөр хэлбэл Библийнхэн дагуу амьдрах ёстой. Энэ нь бидний амьдрал баяр хөөргийг авчирдаг ажилсан. Филиппи номын 2 дугаар бүлгээс ахуулаад биднэрт баяр хөөртэй амьдралын 2 дахь чухал зарчмыг заасан. Энэ нь юу вэ гэхээр Христийг дөөрэн амьдрах. Христийг дөөрэн амьдрах. 2 дугаар бүлгийн 1-с 2 дугаар эшлэлийг би та бүхэнд уншиж өгье. Тиймээс Христ дотор ямар нэгэн зоригжуулал, хайрын тайвшрал, сүнслийн нөхөрлөл, инэрэнгүй болоод өрөв сэтгэл бий бол адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн нэгэн бодолтой байж, баярыг минь гүйцээ гэж. Өөрөөр хэлэх юм бол та Христэд итгэгч мөн юм бол гэж одоо Паул хөшүүр гэдэн хэлж байгаа. Энийг хэлтэй ямар зүйлийг ашигласан байх вэ? Хайрын тайвшрал, зоригжуулал, сүнслийн нөхөрлөл, инэрэнгүй болоод өрөв сэтгэл бий л бол. Өөрөлдөхмөл тэр Бурханаас ирдэг тэр ариун сүнсний үүдэг энэ бүх зүйл чамд байгаа бол буюу та Христэд итгэгч мөн юм бол адил сэтгэж, адил хайрлаж, адил бодож нэгдмэл байгаараа хэлж байгаа. Филиппо номын 2 дугаар бүлгийн 1-с 2 дугаар эшлэл. Манай Монголын зөв үгэнд ив шаазгаа буг барина гэж хэлдэг. Бид нар адил ив нэгдэлтэй байх хэрэгтэй. Христэгч юм бол бид нар Христийг дүүрэх хэрэгтэй. Христ ямар байсан? Бид нэг бодолтой байх хэрэгтэй. Ямар? Яг Христтэй адилхан нэг бодолтой. Христ ямар байсан? Бид цааш нарах юм бол маш тодорхой хэлсэн. 3 дугаар эшлээс нь би дахин таа хүнд уншиж өгье. Юу ч амин санаархал эсвэл их хэрэг зангаар бүхий. Харин даруугаар бие биенээ өөрөөсөө дээр гэж үзэж хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бус харин бусдын ашиг сонирхлыг хар. Өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой байх хэрэгжилж байна. Тийм бодолтой байх. Аминч биш. Их хэрэг биш. Харин даруухнаар альваг бид хийх ёстой. Энэ биднийг баяр хөөртэй амьдрал руу авчдаг. Бид нар аминч бусдаа өрсөлдсөн одоо өрсөлдөх тий хэрхүү зан бардам зан бидний эргээд зовлонд очирч байдаг. Зовлонд унагч байдаг. Яг л энэ бардамлын тэнэглэлийн энэ бардамлын орой гэж байдаг. Тэнэглэлд орой гэж байдаг. Бид нар нэг зүйл дээр бардамдаг, хоёр зүйл дээр бардамдаг, барднаа бид нар явсаар байдаг. Харин тэр үед бид нар уулын орой дээр гарсныхаа дараа унахад яг өндрөөс унаждаг. Тэр бардам зам бидрийг уулын орой дээр авчирдаг боловч эргээ тэнчээс бидийг унгаачдаг. Бид нар аминч зөвхөн амиа хийсэн, зөвхөн өөрийнхийг хайсан, тэ бусдыг дээрлэгсэн ийм зам гаргачлахгүй. Энэ бол Христ Есүсийн гаргадаг зам биш. Харин бид нар Христ Есүсийн гаргаж исэн замтай адилхан тэр зам гарах ёстой гэж. Тэ энэний талаар маш тодорхой юусэн хүмүүс өөрийн ашиг сонирхлыг бус харин бусдын ашиг сонирхлыг хараараа гэж. Өөр хоорондоо Христ Есүс байсан тийм бодолтой байхаа гэж хэлсэн. Хүний хэрэг битүүл өөрийн хэрэг бүтнэ гэж ярьдаг монголчууд. Тэгээ та хэр зэрэг бусдын ашиг сонирхол, бусдыг хэрэгцээг хардаг хүн байна. Христэд итгэж бид нар миний ашиг би л болж байвал болоо, би л хожиж байвал болоо гэдэг ийм хандлагатай, ийм амьдралаар амьдардаг. Харин Христэд итгэжчл юм бол эзний ариун сүнсийн тайвшралыг авсан юм бол гэж хэлж Паул зөвлөн хэлсэн. Яах вэ? Бид бусдын төлөө байх ёстой. Христэд итгэгч нар бусад хуваалцдаг байдаг. Христэд итгэгч нар өөртөө амьдралыг бусад хуваалцдаг. Өөрт байгаа хоолоо хуваалцдаг, өөрт байгаа өмсчин хувцаа хуваалцдаг, өөрт байгаа сайн бүхнээ хуваалцах хүсэлтэй байдаг. Тийм ч учраас бид нар бүгдээрээ хардаг, нийгэм биднийг мэддэг. Христийнхэн л тэгэл явж ядар зүтэрсэн хүмүүс тусалдаг. Үнэн шүү дээ. Энэ бол бидний нэрийн утс. Энэ бол бидний бахархал. Ягаад гэвэл Есүс Христ өөрийнхөө амьдралыг өөрт байсан бүхнээ хүмүүсийн төлөө, хүн төлөктний төлөө зориулсан. Тийм учраас бид нар Христтэй адилхан амьдрахын тулд яадаг вэ гэхээр өөрт байгаа бүхнээ зориулж амьдардаг. Өөрт байгаа бүхнээ зориулдаг. Надад хайр байгаа бол би хайрыг зориулах ёстой. Надад уучлал инэрэл байгаа бол бид бусдыг уучлах, бусдыг инэрэх ёстой. Танд мөнгө байгаа бол мөнгөгүй нэгэндээ тусал.
Эзэн Есүс Христ Матан номын 5 дугаар бүлэгт хэлэхдээ та нар танараас хэн нэгэн нэг бээр явахыг хүсэх юм бол хоёр бээр яваарай гэж хэлсэн. Дээлээ чинь гоох юм бол бас гутал талаад өчхөө гэж хэлсэн. Тэр Христэд итгэгч хүмүүсийн хандлага ямар байх ёстой гэвэл бид бусад өгөхөд, бусад туслахад тэдний сайн сайхны төлөө гэсэн бэлэн хандлагатай байх ёстой. Хүний хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэж монголчууд хэлдэг. Би дахин та бүхэн санаалаа. 2 дугаар бүлгийн 14 дугаар эшлэлийг би та бүхэнд уншчихъя. 2 дугаар бүлгийн 14 дугаар эшлэл. Бүхнийг гомдол маргаангүйгээр хийсгэ. Тэр баяр хөөртэй амьдралын нэг чухал зүйл бол бүхний гомдол маргаангүйгээр хийх. Тэгээ гомдол маргаан энэ гомдол сөрөг байдал гэдэг бол ер нь л явж явж бидний зүгээр өөртөө сонголт гэдэг. Бид нар өөртөө сонголт. Бидний сайн мэдэх гэрлийн чийдэнг бүтээсэн Томас Эдисон хэлэхдээ юу хэлсэн бэ гэхээр хоёр төрлийн хүмүүс байдаг. Нэг нь өөдрөг хүмүүс, харин нэг нь гутран хүмүүс. Гутран хүмүүс яадаг вэ гэхээр түн бүмэн боломжууд дотроос нэг хоёрхан ширхэг байгаа боломжгүй байдлыг олж хараад боломжгүй гэж хэлдэг. Харин өөдрөг хүмүүс яадаг вэ гэхээр түн бүмэн боломжгүй байдал дотроос харин боломжтой ганц хоёрхныг хараад энэ бол боломжтой гэж итгэж түүний хандлагаа амьдардаг хүмүүс хэлдэг гэж. Өөрөөр хэлбэл та энэ амьдралдаа баяр хөөртэй аз жаргалтай амьдрах таны сонголт. Хэрвээ та Христтэй адилхан эрэг, Христтэй адилхан гомдолгүй, маргадаггүй эрэг хандлагатай байх юм бол амьдныхаа таны амьдрал баяр хөөр ирнэ. Энэ бол Библиэл дээр хэлсэн тодорхой зүйлс. Бүхнийг гомдол маргаангүйгээр хийцгээе. Аливаа зүйлийг хийх хоёр янзын хандлага байгаа. Энэ бол надад ял гэж бодож хийх нэг хэсэг байхад харин энэ бол надад олдож байгаа боломж гэж харж хийх хэсэг байдаг. Боломж гэж харж байгаа хүмүүс яг үгээр түүнийг гомдол гаргадаг, ялрахдаг, хин нэгэнтэй маргалддаг. Зүгээр л орд болцсон боломж ашигладаг. Харин зарим хэсэг нь бол үүнийг надад өгсөн ял, шийтгэл, би л азгүй ухраас юм байгаа, би хэл ухраас ингэж байгаа гэдэг үнсгээс хардаг. Харин тэр хүмүүсийн амьдрал бол энэ бол хизээш дуусшгүй зовлон бэрхшээлийн үүд хаалга гэсэн үг. Тиймээс Христтэй адил цөмөрө байцгах. Христтэй адил гаргацгах. Христ юу хийсэн бэ? 6-аас 11 дэх шишлээс харах юм бол хэдийгээр тэрээр бурхны дүр байсан ч бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй. Харин өөрийгөө юуш үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхөс болгож үхэлд загалмайн үхэлд хүртэл дуулууртай байваа. Тиймээс ч бурхан үлэмжийн дээр түүнийг өргөмжилсэн бөгөөд алив нэрээс дээд нэрийг түнд сойрхов гэж хэлсэн баг. Үтэсэл даруй байтал. Баяр хөөртэй амьдралын хоёр дахь чухал зүйл нь Христийг дуурайх. Христийн даруй байдлыг дуурайх. Христийн даруй байдал буюу бусдыг өөрөөсөө дээр гэж үзэх, бусдад үнэлэмжийг өгөх, бусдыг хүндлэх, бусдыг хайрлах, бусдыг бусад өөрийгөө зориулах гэдэг бол Христийн даруй байдлаас илрэн гардаг үр жимснүүд юм аа. Тийм учраас хоёрдогт нь бүгдээрээ баяр хөөртэй амьдрахын тулд Христийг дуурай амьдарцгаая. Бүгдээрээ авто 3 дугаар бүлэг рүү одоо орцгоё. 3 дугаар бүлэг дээр баяр хөөртэй амьдралын 3 дахь чухал зүйлийг хэлсэн ба энэ нь юу гэхээр урагшилсан амьдралын талаар байсан. Урагшилсан амьдрал. 3 дугаар бүлгийн 12 дугаар эшлэлийг би та бүхэнд уншчихъя. Би хэдийнээ олж авсандаа эсвэл хэдийнээ төгс болчихсандаа бас харин Христ Есүст юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрдөгөө хүчсэн. Баяр хөөртэй амьдралын нэг чухал элементийнх нь нэг зүйл элемент нь юу вэ гэхээр урагшлах, хөдлөх, явах. Зүгээр л нэг байрандаа байх, ухрах одоо юу гэхийнтэй юу ч хийхгүй байх. Өнгөснөдөө зуралдаа сэтгэл ханаал суугаад байх гэдэг бол бидний баяр хөөргийг хулгайлчихдаг. За би ийм байхад болондоо гэл нэг өөрийнх нь комфорт зон гэж ярьдаг. Бидний тав тухийн бүс төр байгаад байх нь бидний баяр хөөргийг хулгайлчихдаг. Илч Паул би аль хэдийн бариад авцсан бариад авцсан юм бол биш ээ. Би харин яадаг вэ? Түүнийг барьж авахын төлөө Христ Есүст юуны төлөө баригдсан? Түүнийг л барьж авахын тулд би мөрддөгөө гэж хэлсэн. Түүнийг л барьж авахын тулд би яадаг вэ? Урагшаа явдаг. Урагшаа явдаг. Зоригтой. Зоригтой. Зорсон зоригын төлөө явдаг, тэмүүлдэг. Түүнийхэн төлөө одоо юукийн өөрийгөө дайчилдаг. Шаардлагатай бол түүний төлөө галтайгур үсэрч гарддаг. Шаардлагатай бол түүнийхэн төлөө өнөхөр одоо юукийн өөрөөсөө шалгадаг бүх зүйлийг хийх шаардлагатай байх хэрэгтэй. Тэрнээс зүгээр л нэг өнгөрсөн амьдралаа яриад өнгөрсөн амьдралдаа сэтгэл ханаа суудаг хүмүүс л зөндөө байдаг. Тийм ээ. Би урд нь бол тийм хүн байсан. Би урд нь ийм байсан. Ахын цагтаа ийм байсан. Эгчин цагтаа ийм байсан гэх мэтчлэн өөртөө амьдралыг өнгөрсөндөө ингэж холбож тэрнээсээ сэтгэл хангалуун байдлыг аваа явдаг хүмүүс зөндөө байга. Хэдэн жилийн өмнө би нэгэн байгууллага дээр очиод хэсэг бүлэг хүмүүстэй уулзчихад
сонирхолтой түүх ярьчихсан. Тэгээд тэр байгууллага маань ямар байгууллага вэ гэхээр гудамжинд байсан иргэдэг те нийгэмшүүлдэг. Архинд ингээд гүн орцсон байсан хүмүүс, архины амралтай байсан хүмүүсийг нийгэмшүүлдэг хүмүүс. Тэгээд тэд дотор маш олон гайхалтай мундаг хүмүүс өнд байх. Маш олон гайхалтай мундаг хүмүүс. Тэгээд ерөнхийдөө ихэнх нь маш өндөр боловсралтай. Мэргэжлийн тогооч, мэргэжлийн үсчин өөрөдийн орс англи хэлтэй маш мундаг мундаг хүмүүс өнд байдаг. Тэгээд ихэвчлэн тэр хүмүүсийн ярьж байгаа зүйл нь ахын цагтаа ингэж явсан тийм. Игчэн цагтаа ийм байсан. Цагтаа би ийм байсан. Одоо л би ингэчээд байгаа болохос гэж их ярьж байгаа харагддаг. Гэхдээ хэрвээ та өнөөдөр л юм хийхгүй бол, өнөөдөр л алхам хийхгүй бол тийм таны амьдрал дахиад баяр хөөрчин байхгүй бол таны амьдрал яг хаа байга газараа суух бол. Машин бариад шаврдаг өөр явахад бид нар тасралтгүйгээр зогсолтгүй явах нэг чухал байдаг. Цаснаас шавраас гарахын нэг чухал элемент. Харин бид хойтхоо бодоод, хойтхоо өнгөрсөн амьдралаа бодоод суух үед бид нар уурчлахаа болж эхэлдэг. Тийм учраас артхаа мартаад уртхруугаа тэмүүлээ гэж 13-аас 14 дэх эшлэлд хэлсэн байна. Энэ эшлэлийг би та бүхэнд уншчихъя. Ахトゥу нараа, би өөрөө байж авсан гэж боддгоо. Харин хийдэг ганц юм маань артхаа мартаж уртхруугаа тэмүүлж. Христ Есүс дотор бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө барай ууд урагшилтгаа гэж хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол заримдаа зарим христ итгэж хүмүүс би одоо Есүс итгэсэн учраас одоо ингээд мөнх амиг авчлаа болоо гэд өөрөх итгэлийн амьдралдаа хойрог хандах тохиолдол байдаг. Харин энэ бол элч Паулын харуул байж болно гэж үз. Бид нар тэр мөнх амиг барихын төлөө авахын төлөө бид энэ христ итгэлд ирсэн. Тийм учраас үүнийг гүйтлээ. Тэр мөнх амиг автлаа, мөнх амьд ортлоо. Мэдээж хэрэг бидэрт бүгд мөнх амиг хамлагдсан. Бидэрт байгаа юм бол байгаа. Харин бид тэр мөнх амиг ортлоо. Очих өдрийн хүртэл бид үүнийхээ араас яг уу тэмүүлэх ёстой. Тэмүүлж амьдрах ёстой гэсэн. Уурчлах ёстой гэж. 3 дугаар бүлгийн 15 дугаар ишлэлээр ингэ хөөгөлсөн байна. Тиймээс төлөвчсөн бид бүхэн ийм бодолтой байцгаая. Хэрэв ямар нэгэн юмд та нар өөр бодолтой байхаваас үүнийг чинь бурхан та нарт илчилж өгнө гэж. Тэгэхээр ямар бодолтой байх нь вэ? Бид баян уурчлах, тэмүүлэх, бид юуны төлөө дуудагдсан, юуны төлөө бид нар Христ итгэл дээр ирсэн. Түндөө очих өдрийг хүртэл яг уу бид тэмүүлэлтэй амьдрах шв. Энэ бид нар баяр хөөрхийн амьдралыг бий болгож идэгэд гिचлсэн. Эцэст нь баяр хөөртэй амьдралын 4-р чухал зүйлсийг Филиппо номын 4-р бүлэг бидэрт хэлсэн байна. За үүнийг бид нар гашиглах юм бол эв нэгдэлтэй 50 амьдрал гэж гашиж болох юм. Эв нэгдэлтэй амар 50 амьдрал. 4-р бүлгийн 2-оос 3-р эшлэлийг энд чинь уншиж үгэй. Эзэн дотор санаа нэгтэй байгаараа гэж би Юдак ятхая. Мөн сүнтүүхэйг ятхая. Тийм ээ, үнэнч нөхөр минь чамаасгүй. Сайн мэдээний төлөө надтай болон Клем бусад хамтран зүтгэгчдийн минь хамт тэмцсэн тэдгээр эмгтээчүүдэд туслаарай. Тэдний нэрс амийн номонд биш үү гэж хэлчих. Тэр эв нэгдэлтэй байх. Өөр хоорондоо эв нэгдэлтэй байх. Бусадтай эв нэгдэлтэй байх гэдэг бол Библийн маш чухал одоо зарчмуудын нэг. Тийм учраас итгэлийн ахтус нараа би та бүхэнд одоо уриалж байна. Эв нэгдэлтэй байх ш. Хэрв танаас шалтгаалж байвал аль болох эв нэгдэлтэй бай. Ром номын 12-р бүлгийн 18-р дугаар эшлэлээр яг ийхүү хэлсэн. Хэр боломжтой бол та нараас шалтгаалж байгаал бол бүх хүнтэй эвтэй байх тун гэж Илч Паул биднэрт одоо захирын тушааж байгаа. Бүх хүнтэй эвтэй байх гэж. Танаас шалтгаалж байвал. Ер нь л эв нэгдэл магадгүй нөгөө талаар нэрх юм бол хагаралцал, эвдрэлцэл гэдэг бол хоёр талын зүйл шүү дээ. Хоёр тал. Дандаа 100% нэгтээсээ байдаг. Ихэнхдээ хоёр талаасаа байдаг. Нэг хүн 100% хийдэг, харин нөгөө хүн 100% хийжээч энэ дахиад 100% төгс болчихдаг. Өөрөөр хэлэх юм бол хэрвэл маргаан хагаралцал гэдэг бол хоёр талын 100%-ийн үйлдэлээс хэмцээ дахиад нэг бүхэлдээ 100% юм бий болчихдаг. Яг үүнтэй адилхан. Та хэрвээ нөгөө эсрэглэж хүн танд руу 100%-ийн халдлага хийж байгаа бол өөрийнх нь 100% хийхгүй байхад энэ халдлага амархан зогсоно. Энд хэрвэл маргаал маш даруудаа тэр даруудаа байхгүй болох боломжтой. Тийм учраас ямар ч хэрвэл маргааны үед танаас хамааралтай хэсэг гэж заавал байх. Тэр өөрийнх нь хамааралтай хэсэг дээр та инх тайвныг тогтоогч байгаач гэж. Хэрв боломжтой бол та нараас шалтгаалж байгаа бол бүх хүнтэй эвтэй байх тун гэж Илч Паул Ромном дээр хэлсэн. Мөн Еврей номын 12-р бүлгийн 14-р эшлэгийг би та бүхэнд дуулчих. Бүх хүнтэй эвтэй байхыг болон ариусгалыг мөшөгтөн. Үүнгүүгээр хинч эзнийг үзэхгүй болоо гэж хэлж байгаа. Үүнгүүгээр хинч эзнийг үзэхгүй болоо. Тэр эв нэгдэлтэй, бусдаа эв нэгдэлтэй, бусдаа таарамжтай, бусдаа хар яр хийдэггүй, бусдаа юу гэх юм хэрүүл зодон хийдэггүй амьдрал нь Христ итгэгчдийн хувьд ямар чухал болохыг одоо энэ чинь харуулж байгаа. Одоо хүмүүс Христ итгэгчнэр
зөрүүлээд хөрүүл хийдэггүй, зөрүүлээд яг өөртөнтэй нь адилхан алхам хийдэггүй учраас аа эднийг яасан ч болох гэж боддог. Яг нэг талаас нь тийм. Яагаад гэвэл бид Христ итгэгч нар учраас өндөр ёс зүй, өндөр ёс суртахууныг харуулж амьдэрдэг. Өндөр ёс суртахуун дотор амьдэрдэг. Яагаад гэвэл хүн өөдөөс хэрэлдэх үед буцаад хэрэлдэхийг хинч хийж чадна. Харин хүн өөдөөс хэрэлдэх үед буцаад хэрэлдэхгүй байхыг маш олон хүн хийж чаддаг. Тийм учраас Христ итгэгч нар гэдэг үгээр маш өндөр ёс суртахууныг харуулдаг нь өөртөө шалтгаалсан бүх зүйл дээр инх тайвныг бий болох гэж оролддог. Яагаад гэвэл үнгүүгээр эснийг үзэх боломжгүй гэж Еврей номд гэсэн. Би даахан дахиад нэг чухал ишлэлийг энд дурдчих юм. Маш чухал ишлэл. Марк номын 9-р бүлгийн 50-р ишлэлтэр давсан сайн болох хэрэв амтгүй болбол та нар түүнийг юугаар дахиж давслах вэ? Давслаг болгох билээ. Та нар дотроо давстаа бай. Бие биетэйгээ эвтэй байх түн гэж альтлаа. Өөрөөр хэл бие биетэйгээ эвтэй байна гэдэг бол Христч бидний хувьд нөгөө гэрэл болон давс болох, гэрэл ба давс болох ойлголттой маань ижил төстэй агаар нэг ойлголт шүү дээ. Тийм учраас би биетэйгээ эвтэй байцгаая. Ялангуяа христэгч нар би дотроо эвтэй байх хэрэгтэй. Мөн иргэн тойронд байгаа хүмүүстэй харилцаж байгаа бол тэр хүн христ итгэж байна уугүй байна уу бидний эвнэгдлийг амар тайвны тогтоогч нар цөмөрөө байцгаая. Яг ингэх юм бол энэ биднэрт баяр хөөртэй амьдралыг бий болгодог. 4-р бүлгийн 4-өөс 9-р эшлэлийг би таа бүхэнд уншиж өгье. Энд бас нэг амар тайвны талаар үүссэн байгаа. 4-р бүлгийн 4-өөс 9-р эшлэл. Ийг үгүйсэн байна. Эсний дотор үргэлж баярлаа. Би дахин хэлнэ. Баярлах тун. Та нарын төвчээр бүх хүнд мэддэг эзэн ойрхон байна. Юунд ч санаа бүү зов. Харин альваа зүйл залбирлаараа болон гуйлтараа талархалтайгаар хүсэлтэй бурханд мэдүүл. Бүх оюун ухааныг давах бурхны амар тайван нь та нарын сэтгэл санааг Христ Есүс дотор хамгаална. Эцэст нь ахトゥнраа юун үнэн, юун хүндэтгэлтэй, юун зөв, юун ариун, юун сайхан, юун сайшаалтайг мөн аливаа сайн үйл байвал магтууштай ямар нэгэн юм байгаа бол тэдгэрийг тунгаацгаа. Та нар надаас суралцсан, хүлээн авсан, сонссон, харснаа хэрэгжүүл. Амар тайвны бурхан та нартай хамт байх болно гэж хэлсэн. Тэр амар тайвныг тогтоохын тулд бидэж бид нар эргэн тойрны хүмүүстэй амар тайван харилцаатай, инх тайван байх ёстой мөн. А нөгөө талаас нь бас чухал зүйл нь юу вэ? Бид дотоод амар тайван байх ёстой. Бидний дотоод амар тайван алдагдах үед, бид дотоод амар тайвангүй байх үед яадаг вэ гэхээр гадаашаа амар тайвангүй болж эхэлж байдаг. Хүний амьдралын үйл гэдэг бол ердөөсөө юунаас нь гаралтай вэ? Дотоод амьдралаас л гаралтай. Тийм ч учраас Библиэл дээр зүрхний бэлгэлээр ам ярьдаг гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл зүрхэн дотор нь юу бэлгэж, юу дүүрч байна, тэр хүний амнаас тийм л юм гарч идэг. Байнгын садар самун хошин яриа ярьдаг хүмүүсийн зүрх сэтгэл төр нь юу вэ гэхээр тэр садар самун л баг. Баяр хөөр амар тайван сайн сайхныг ярьдаг хүмүүсийн зүрх сэтгэл төр нь тэр л байж идэг. Тэр дотоод зүрх сэтгэлийн амар тайван байна гэдэг нь бид нар эргээд амьдрал дээр гадаадтаа бас амар тайван амьдралыг бий болгох үндсэн чухал зүйл болж идэг. Тэр дотооддоо бид нар хэрхэн амар тайван байх хэвээр сая маш тодорхой хэлсэн. Бид нар баярлах ёстой. Төвчөртэй байх ёстой. Бас санаа зовхгүй байх ёстой гэж хэлж байгаа. Баярлах ёстой. Төвчөртэй байх ёстой. Санаа зовхгүй байх ёстой. Бид альва зүйл баярлах ёстой. Альва зүйл баярлна гэдэг нь одоо юу гэх юм зүгээр л энийх нэр биш. Баяр хөөр гэдэг бол энэд гэж тодорхойж болохгүй. Энэд бол баяр хөөрийн нэг хэсэг болохоос ш. Баяр хөөр нь энэд бол биш. Баяр хөөр гэдэг бол сэтгэл хангалуун байдалтай шууд холбоотой. Сэтгэл хангалуун байдал, амар тайван байдалтай. Бага зүйлдээ сэтгэл хангалуун байх. Бага зүйлдээ зүйлэрээ бахархах, сайн талыг нь олж харах гэх мэтчлэн. Мөн аливаа зүйл бид төвчөртэй байх хэрэгтэй. Төвчээр. Төвчээр дутсанаас болж бид нар амьдралдаа хизээш эргүүлж болохооргүй том алдаануудыг бид нар яадаг өгөхлөр гаргаж ирдэг. Тийм учраас төвчөртэй байдал нь эргээд биднийг амаа барихгүй байдалд хөрөгчдөг. Мөн санаа зовнил. Санаа зовнилэр бид нар юу ч хийж чадахгүй шүү дээ. Илч Библиэл дээр үсэн мэтлээ. Та нар санаа зовснөөр өөрийнхөө үндрийг нэг сөмөөр ахиулж чадах уу гэж. Юу ч чадахгүй ямарч боломж байхгүй. Санаа зовнил биднийг депрессэнд оруулдаг. Тэгээ энэ биднийг бие махбодыг өвчлүүлж яадаг. Бие махбодыг өвчлсөн амьдрал, өвчлсөн харилцаануудыг бий болгож яадаг. Бусдыг бас өвчлүүлж яадаг. Тийм учраас санаа зовнилыг өөрөөсөө холдуулах хэрэгтэй. Дараа нь маш чухал зүйлийг хэлсэн. Нэг зүйлийг тунгааж бодож ах хэрэгтэй гэж ярьж байгаа. Тэр нь ямар зүйлс вэ гэхээр үнэн, хүндэтгэлтэй, зөв, ариун, сайхан, сайшаалтай, мөн магтууштай зүйлсүүдийг бид нар байнга бодох хэрэгтэй гэж. Библи маш тодорхойлж байгаа. Төвчээртэй, санаа зовхгүй, баяр хөөртэй амьдрахын тулд бид нар нэг зүйлийг байнга бодох хэрэгтэй. Тунгаан бодох хэрэгтэй. Тунгаах, бясалгах хэрэгтэй. Үнэн, юу нь үнэн? Худал хуурмагийг бод. Үннийг л бод. Хүндэтгэлтэй зүйлсүүдийг бод.
Гэтэл нийгэм бидний ялангуяа одоо энэ сошиал медиагаар бол тэг үнэн зүйл их ховор болсон байна. Хүндэтгэлтэй зүйл их ховор болсон байна. Зөв зүйл их ховор болсон байна. За ариун гэдэг ойлголт бол баг зөвхөн шашныхан л ярьдаг ойлголтын нэг хэсэг болсон байна. Гэтэл энэ чинь хүмүүсийн амьдралын үнэн өөрөлт төбин зүйл шүү дээ. Сайн сайхан зүйл ховор болсон байна. Сайшаалтай зүйлсийг бид ховор боддог болж багтууштай зүйлсийг бас ховор бодож байна. Бид альва зүйлс дотроос эдгээр сайн сайхан зүйлсүүдийг шүүн тунгаа авч эдгээр зүйлсийг бид өөрсдөө оюун бодлоор дүүргэж явах хэрэгтэй. Эдгээр зүйлсийг бид тунгаан бодож явах хэрэгтэй. Энэ нь бидэрт яадаг вэ? Дотоод амар амгалан бий болох шийдэг. Дотоод амар амгалан бий болсон цаг бид гадагшаахаа амар тайван харьцаад амархан юм болж байна. Бид хэн нэгэн хүнтэй харьцахтаа тэр хүний талаар сөрөг зүйл бодож хагаад хардж сэрдэж байгаа дараа тэр хүнтэй ярих юм бол тэр өнцгөөс л ярьж байгаа. Харин тэр хүний талаар сайн сайхан зүйлийг бодож, ийг зүйлийг бодож, тэр хүний давуу талыг нь бодож хагаад тэр хүнтэй ярих юм бол энэ хүн ямар мундаг хүн бэ гэж тэр хүн бид нар үнэлэмж өгч дээ. Эргээ тэр хүн баяр хөөртэй болдог тэр бидний харилцаа улам баяр хөөртэй болж байгаа. Тэгээ энэ баяр хөөртэй харилцаанаас бид нар яг дотоод амар амгалан болон гадаад амар амгалан авч идэг. Эцэст нь 4-р бүлгийн 10-аас 12 дугаар эшлэл дээр ийм хөө үүссэн байна. Эцэст нь миний төлөө санаа тавих чинь сэргэсэнд би эзэн маш их баяртлаж байна. Үнэнээр үнэндээ та нар санаа тавьж байсан боловч үзүүлэх боломж нь байсангүй. Би үүнийг дутагдсны улмаас ярьж байгаа юм бишээ. Учир нь би байгаадаа сэтгэл хангалуун байж сурсан юм. Би тарчхан байхыг ч мэднэ. Илбэгдэлэг байхыг ч мэднэ. Ямар ч альва нөхцөл байдалд цатгалан болон өсгөлэн байх, илбэг байх, дутагдхын аль аль нь аль альны нууцт нь би суралцсан юм шигсэн. Гадаад амар амгалан буюу за бид өөрсдийн амьдралын нөхцөл байдалтай бас бид сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Энэ бидний амьдралыг амар тайван байдалд өргөжтдэг. Тэгэхээр тэлий ах дүүс нараа Филиппоном бидэрт дөрвөн чухал амар тайван байдлын чухал зүйлсийг хэлсэн. Христтэгч нар баяр хөөртэй амьдралын талаар. Христтэгч бидний хувьд нэгдүгээрт нь сайн мэдээ тарааж ин сайн мэдээнийхэн дотор амьдрна гэдэг бол бидэрт баяр хөөртэй амьдралыг авчирдаг гэж хэлсэн. Хоёрдугаарт нь христтэгч бидний хувьд баяр хөөртэй амьдрахын тулд Христийг дуурайх хэрэгтэй. Христийг дуурайж түнд байсан даруй зан, түнд байсан бусдыг өөрөөсөө дээр гэж үзэх, бусдыг хүндлэх зан, энэ тосрхуу зан, энэ бүгдийг бид нэр өөрсдөндөө бий болгох хэрэгтэй. Гуравдугаарт нь юуны төлөө бид нэр баригдсан? Төвнийхэн төлөө явах буюу бид нар байн урагшилж явах хэрэгтэй гэсэн. Урагшилж явах хэрэгтэй. Сайн мэдээний төлөө, мөнх амийнхын төлөө бид нар урагшаалах хэрэгтэй. Зүгээр сууж болохгүй. Дөрөвдүгээрт нь эвнэгдэл болон амар тайвныг бид нар өөрсдөндөө бий болгох хэрэгтэй. Үүний тулд бусдаа эвнэгдэлтэй бай, бусдаа эвнэгдэлтэй байхын тулд дотоод амар амгалан эвнэгдлийг бий болгох. Бас үүний тулд бид яг сэтгэл хангалуун байдал суралцах хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас өнөөдөр та бүхэн энэ хүн Филиппон номноос дараах зүйлсүүдийг хэрэгжүүлээрэ өөрийнхөө амьдралдаа баяр хөөр, амар тайван амьдрах энэ гайхалтай жорыг та бүхэн амьдралд хэрэгжүүлж заншаараа. Тэгээ таны амьдрал болсон таны эргэн тойронд байгаа хүмүүс баяр хөөртэй, амар тайван байх болно гэж найдаж байна. Цаамартай бүгдээрээ ихэсний өмнө нэрн залбираад өнөөдрийн сургаалын цагийг төгсгөцгөөе. Ихэвчлэн Есүс минь таны бидэнд өгсөн баяр хөөртэй амьдралын гайхалтай жорыг жорын төлөө бид танд талархлыг өргөж байна. Бидний амьдралын гарын авлага болсон таны үгнээс суралцж байх үед хэрхэн аз жаргалтай бас таны дотор тантай улам илүү адилхан зорьсон зоригтой хүрч сэтгэлийн амар амгалан дотор амьдрахыг сурж байгаадаа бид үнэхээр баяртай байна. Бидний амьдралыг оронгоор нь өөрчилж өгөөч хэзээ. Зорьсон зориг, хүсн тэмүүлж үзүүлэлтэд хүртлээ. Бид нар зүгээр суух биш, өнгөрсөнтэйгээ зурагдах биш. Би тийм сайн хүн байсан, мундаг хүн байсан, эсвэл би муу хүн байсан гэх биш, харин бид ирээдүйгөө тэмүүлэн алах гэж. Христ Есүс танд байсан тийм гайхалтай даруухан, бусдыг өөрөөсөө дээр гэж үздэг тэр хандлагуудыг бий болгон. Таны сайн мэдээ тарааж, бусдад эвнэгдэлтэй мөн дотроо амар тайван амьдрахад тавтар туслаач. Цаг ямаг бүр та бидэнд сануулж өгөөч. Тэгээд баяр хөөртэй амьдрал та бидний хөтлөн тахвалаа. Их эзэн Есүс Христийн нэрээрээс гон залбирлаа. Амен.